Өглөө босоод ирсэн чинь ийм их цас орчихсон байна. Одоо гэрийн цас буулгая даа. Цас их орсон болохоор манай хонь ямаагаа ялгаж хариулж байна. Би ямаанд явж байна. Байгаа өвсийг нь цаст арчихсан болохоор энэ харганы тэхээс өөр сонголтгүй. Гэхдээ ямаа бол харган сайн иддэг юм дөө. Даац ямаа хариулж байгаа болохоор харган сайтай газар хариулах хэрэгтэй. Гэхдээ энэ бол хөөрхөн аргантай юм байна өө. Энэ уул бас л сүрлэг байгаа биз. Надад нэг ийм цасан бөмбөг байна. Энийг бас л удаан атгалаа. Гарынхаа хэртээ холилдтол нь атгалаа. Одоо нэг юм онно. Юу онох вэ гэхээр энэ цасан хүнийг онно. Энэ цасан хүн ч гэж дээ чаавас тэгээд бас энэ оноолох гэж инээж минээцээ. Жоохон холоос онно. Тэгээ энэнээс нэг онох гэж онож чадахгүй байх үү дээ. Хопа. Оо, онсонгүй шүү дээ. Хоёр дахь шидэлт. Байдгүй. Гурав дахь шидэлт. Яа, нэг юм онлоо. Өнөөдөр хүйтэн цастай унжсан болохоор мал тужир хийж өгөхгүй бол болохгүй. За, өнөөдөр нэг иймэрхүү байлаа. Тэгээд өглөөнөөс орой хүртэл хамт байсанд баярлалаа.